За, 87 кг-ын хэмжээний барилдаан. Энэ барилдааны дараа спортын төв сургуулийн анар цагаан талаас цас чихэр хөх талаас урьджээ. Хүрэн медалийн төлөө барилдаан явагдана. За, 66 кг-ын хүн хоёр дахь дараа Баяншоохын Лантуур цагаан талаас Монголын жүдо академийн Хүн тэнгис хөг талаас урьдж байгаа. 60 кг-ын нөхөн дараа бөглөн хэмжээний төгс эрдэнэ цагаан талаас хаан хүмүүс FC Бат-Эрдэнэ хөг талаас урьдж байгаа. Хөг талаас барилдсан хамгийн залуу хүн Тэнгис сар өсөлж 32 чанга. Тэнгис багшаа. Дагуулаад эмчин дээр ирээ. Эмчин очиж. За, төгс эрдэнэ Бат Эрдэнэ 60 кг жингийн 3 дугаар дорын барилдаан. За, хасах 70 кг-ын хүрэн. 74 кг жинг цагаан талаас барилдсан Монголын жүдо академийн тамирчин Цэвэрлэр барилдаан. Хилчин спорт өрөөний Цолмонбаяр инженер хэмжээний бүх 3 дугаар түвшинд гараад одоо. Хилчин спорт өрөөний Цолмонбаяр цагаан талаас инженер хэмжээний бүх бүх талаас. Дараа нь Монголын клубын төлбөрчин цагаан талаас спортын төв сургуулийн төлбөр бүх талаас. Мөнхбаатар өкшөө. Өкшөөний Мөнхбаатар гараарай. Дараа нь Монголын Энхүчир цагаан талаас спортын төв сургуулийн төлбөр бүх талаас иржээ. Цагаан талаас нь хожигдсон шинэ бодлого түвшний тамирчин Хатан Баатар өрсөлдөж ядаж хүрэн медаль болсон. Аварга сургуулийн Баатар цагаан талаас шинэ бодлого түвшний цог эрдэнэ талаас. Соломон баяр өрсөлдөж ярьлаа. Монголын клубын энх учрал төгөлдөр. Дараа нь. Шигшээ найз шагналын баярлалаа. Баярын түвшээний шинэ зэрэг цагаан талаас аварга сургуулийн нийлбэл бүх талаас бэлджээ. Хоёрдугаар түвшээнд спортын төв сургуулийн нийлбэл цагаан талаас Алтан спорт хорооны гишүүд. Алдрын гишүүний Алдар спорт хороо. Дараа нь хилчин спорт хорооны дансагч Лодын клубын алба хоёрдугаар түвшээнд бэлджээ. Спортын төв сургуулийн энэ За дараа спортын төв сургуулийн төр од цагаан талаас спортын төв сургуулийн Зинээ хөх талаас түр одон цагаан Зинээ хөхөөс хоёрдугаар түвшинд бэлджээ. Гуравдугаар түвшинд дараа нь Алдар спорт хорооны их төгөлдөр Монголын жүдо академийн Өлзий тогтох бэлджээ. Рүгүүдийн 66 кг-ын жид Боржин төвлөг жирийн тамирчин Бат-Эрдэнэ аваргын алтан медалийн муцаар.